Йоо, өнөөдөр бичлэг дээр юу хийх вэ? Би танд намайг нэг хөөрхөн юм зааж өгье гэж өнөөдөр хэвтэл хэрэг нь яаж цаасаа нэг хөлбөмбөгийн jersey хийх талаар зааж өгье. За, окей. За, тэгээд эхлээд юмчээсэн нэг иймэрхүү нэг цаас олно. Энийг нэг хийхэд аягүй амархан. Өөр л нэг харалта. Иймэрхүү нэг цаас олно. Энийг бас ингэж нуглана. Бас маягийн. Ингэж нуглана. Тэгээд энийг ингэж нуглаад нэг арагшаа энэ нэг юм байгаа чинь энийг арагшаа ингэж нуглана. Тэгээд энийг бас ингэж нуглана. Ингэж нуглана. Тэгээд энэ үлцээг арын хэсгийг нь ийм тэгш байгаа энэ хоёрыг ингэж нуглаад энийг ингэж сайхан тавиад, тэгээ энэ дээс нэг хоёр ингэж зай өгдөн штэ. Энэ дээр нэг хоёр зай ингэж сайхан хийж тавиад, за тэгээд ингэ хөлбөмбөг гэж ирсэн. Ингээл тэгээ та нарт өөрийнхөө ингээд дуртай хэм маягаар дуртай тамирчдынхаа ингээд jersey мэрси ингэж хийж болно. За, тэгээд өнөөдрийн бичлэг иймэрхүү байна. За, тэгээд дараагийн бичлэгээр ужид баяртай, like and subscribe дараарай.